За, шинэ жилүүд одоо тэгэл ар араасаа цуварж лээ. Эхнээсээ шинэ жилд ороод явж байна. Өчигдөр нэг томоохон газрын томоохон шинэ жилд орлоо. За, нэг нүд шүд одоо би яа сайтай олон нэлээн танил. Гэхдээ яг надаас дүү юм л да. Тэгээ нэлээн өндөр гуайлхан биетэй, цагаан шар царайтай, ногоон нүдтэй нэг залуу байна. Тэгэл зөөр хүүхнүүд авгайчуулаа өстө бүгдөөр хараад нөгөөх чинь шүтэж бишрээл зүгээр гар хөлийн долоох нь холгүй л байх юм. Нөгөөх нь бүр дүрдээ итгэжээ. Хамар нь аль хэзээний бүр духаад аваад дагдсан дээр аваачаад өлгөгдсөн. За, тэгэл ерөнхийдөө бол шинэ жил дундаа ороод эхэлсэн нөгөө хүн маань ганц хоёр хундагны дараа одоо халсан уу эсвэл өөртөө хэт эрдэж бардсан уу? Ёстой нэрээ намайг бол яг бай залуу охидууд бол үнэндээ мэдэрнэ. За, найна одоо тань мэн шиг одоо ийм хөгшин ажин маань нар бол ёстой харахын заяа байхаас хазахын заяа байхгүй тэгээд үгүй яа тэгэл. Үгүй чам шиг юм ер нь хазаад ах хазахад ерөөсөө яах лээрээ заяа дутдаг ингэж очиод гарыг хазаа хийсэн байхгүй. Дээр дороо дөрвөн шүдний мөр гараад бараг тэр мах нь тасарсан уу яасан. Тэгээ одоо тэ хэдэн төгрөгийн торгуул маргуул тавьж одоо цагдаа сэргийлэлд өгөх юм уу намайг эсвэл уучлаад өнгөрөөх юм уу, ямар ч байсан нэг Монголын сайхан залуугийн баруун талын гар нь дөрвөн шүдний мөртөө одоо сорвитой л үлдэх юм шиг байна.